Энэ хөрсөх гэж ерөнхий сайд ич читтэй хүн үү? Эсвэл итгэмээргүй ажилсаг хүн үү гэх маягийн асуултыг та бүхэн ер нь бодож үзээгүй байх. Харин одоо нэг удаа бодоод үзчих. 20 жил хийж чадаагүй ажлыг 2-3 жилийн дотор хийж гиснийг харуул ич читтэн гэд хэлчихэд нэг их буруудахгүй. Ич читтэн биш юм бол яхаараа 20 жилийн ажлыг 2-3 жилд хийж гэдэг вэ гэсэн асуулт гарнаа да. Хариулт нь хамархан. Ердөө л хэндэж барьцаалагдаагүй хэний ч өмнө буулт хийгээгүй учраас л 20 жил хийж чадаагүй ажлуудыг 2-3 жилийн дотор амжуулаад хийчихэж. Эндээс нэг л зүйлийг ойлгож болно. Ер нь бол 20 биш, бүр 30 жилийн турш хийх гэж чадаагүй ажлууд юм шүү дээ. 90 оноос хойш Монгол улсын төр засаг төрийн ордонд зөвхөн лойр хулгайл хэлэлцэгдэж ирсэн байдаг. Аль намын засаг барж авилгач хулгайч нараа таргалуулах бай гэдэг л цор ганц өршөлтөө явж байла. Сүүлдээч бүр нам харалтцаа болоод хэн илүү авилга амлан тэр фракц эвсэлэл засаг барж зад хулгайлдаг болсон. Хулгайлахын тулд ямар нэг шалтгаан гарах хэрэгтэй. Тэр тусмаа үйлдвэр зовоо зам харгуу тэр дундаа төмөр зам, нефтийн үйлдвэрлэгчлэн том том төслүүд ярьж гэмээн том том үнийн дүнтэй лойр хулгайгаа хийх боломж гарна. Гэвч энэ нь ажил болдоггүй. Нөгөө чамд долоо, надад долоохон гэдэг шиг хажуудах нь илүү идчих гээд байгаа учраас энэ мөхч ингэж баярлуулахгүй шүү гэх санаагаар ямар ч ажлыг таг зогсоон гацаасаар иржээ. Хэрвээ улс орон ард түмний эрх ашиг гэх мэт алиа марзан олон долоо юм яриад хэлвэл эхлээд хулгай лойрыг нь дэлгэн бүр болохгүй бол гарын үсэг цуглуулж аваад огцруулж орхино. 30 жилийн дотор 14 ерөнхий саад, 6 ширхэг ерөнхий саадын үр гүйцэтгч, нийт 20 гаруй сайдын нүүр үтсэн гэд боддоо. Уг нь бол 30 жилийн хугацаанд 7 ширхэг л ерөнхий сайд байх ёстой. Ингээд л Монголын ажил урагшаа биш хойшоогоо мүлхэж хэлсэн хэрэг. Харин хөрөлсөхийн хувьд энэ бүх лай ланчгийг олж хараад зогсооч чадсан юм. Зарим нэг эмийг зогсоох нь улс орны хөгжилд ямар их ач тус болдгийг бид одоо нүдэрэ харж, чихээрээ сонсож, гараараа барьж биеэрээ мэдэрлээ. Товчхондоо улс орны хөгжилд саад болж шавар хадаг лойерштыг зогсооч чадсанд л түүний ичэд түүний амжилт бүтээлийн үнц нь оршиж байгаа юм. Мия инкултиг огцруулчихвал бүх юм сайн сайхан болно гэж дайраад байсан да. Хэсэг нөхдүүд тэгээд л тэд огцруулж чадсан, ажил урагшилсан. Хөрөлсөг ичэдийг бий болгосон. 20 жилийн гацааг арилгаж 2-3 жилийн дотор үндэсний бүтээн байгуулалтууд хийж бүтээлээ. Манан арилж байна, манан байхгүй болохоор утаач бас байхгүй болчихж байна. Засаг төрийг засаж залруулж болдог ажээ. Үүгээрэл хөрөлсөх бол ич хэд бүтээсэн шидтэн болж чадсан ерөнхий сайд юм. Муу муухайг таг зогсоож сайн сайхны гацаанаас гаргасан сайд 30 жилийн хугацаанд гараагүй юм. Хөрөлсөхийн хөгжлийн галтрыг одоо хөдөлсөн. Түүнийг зогсоох гэвэл ард түмний нодрахтай хүчээ өвзөх хэрэг гарна.